Сайн байцгаана уу? SMD эмнэлэг дээр хараагаа тэглүүлсэн сууж байна. За, өмнө 7 хоногт хараагаа тэглүүлээд одоо хараагаа шалгуулж байна. Ерөнхийдөө сайн болцсон гэж байна. Тэгээ бараг 13 жил бараг шил зүүж байгаа. Тэгээ гэнэт хараагаа тэглүүлсэн чинь ямар эвгүй юм бэ? Зөв өглөө босоо шилээ харж эхэлсэн. Тэгээ үнэхээр аймар гоё эмнэлэг байна уу? Ерөнхийдөө хамт олон нь үнэхээр чадварлаг. Тэгээ хараа тэглэлт гэдэг нь миний бодсноос бүр арай хурдан болчихлоо. Зөв бараг 10 толгойн дотор ингээл тэглээл явцсан тий. Тэгээд ерөнхийдөө үйлчлүүлж байгаа манай монгол хүмүүст бол ерөнхийдөө үнэхээр амар юм билээ. Монгол ажилтантай, монгол орчуулагчтай байна. Тэгээд ингээ бүх ингээ шинжилгээ хийж авах явц тэгээ хагалгаанд орох ч бүр ингээ хамтдаа ингээ орчуулаа. Бүх юмыг чинь ингээ зааварчлаад тайлбарлаж өгдөг юм билээ. Тэгээд яг хагалгааны үеэр бол ерөнхийдөө бас айх эмээх юм байдгүй юм билээ. Өвдөлтгүй юм билээ нэр. Би зүгээр найзуудаараа дандаа тоглуулаад өвдөнө штэ гэсэн чинь ямар ч өвдөлтгүй юм билээ. Тэгээд санаа зовох зүйл байдгүй. Бүр орчуулагч ингээ хамт ороод өгдөг юм билээ. Тэгээ бүр айгаад байх юм бол бүр гарнаас нь хөтлөөд ордог юм билээ. Тийм, үнэхээр гоё эмнэлэг. Тийм.